За улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гүшүүдээ. Дэлхийн шуудан холбоо нь олон улсын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд тааламжтай нөхцөл бий болох үүднээс шуудангийн салбарын үйл ажиллагааг зохион байгуулах, боловсронгуй болгон хөгжүүлэх, түүнчлэн шуудангийн салбар техникийн тусалцаа дэмжлэг үзүүлэх чих үүрэг бүхий нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн агент төгөөд Монгол улс 1964 онд Австрийн Вена хотноо бас их хурлаас хэлэлцэн батлсан дэлхийн шуудан холбооны дүрмийг хүлэн зөвшөөрч гарын үсгийг 68 оны бүгд найрамдах Монгол Ард Улсын Ард Их Хурлын тэргүүлэгчдийн зардлаа соёхон болж мөрдүүлсэн. Үүнээс хойш 2002 онд дэлхийн шуудан холбооны 3, 4, 5, 6 дугаар нэмэлт протоколыг, 2006 онд 7 дугаар нэмэлт протоколыг, 2011 онд 8 дугаар нэмэлт протоколыг, 2019 онд 9 дугаар нэмэлт протоколыг Монгол Улсын хуулиар тус тус соёхон батлсан. Хуулийн төсөл нь Дэлхийн шуудан холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай заалт өгөх нэг зүйлтэй байх хөгөөд шуудангийн ашиглалтын зөвлөлийн гишүүд өөрийн үүргийг холбооны нэрийн өмнөөс түүний ашиг сонирхлын дагуу гүйцэтгэх зохицуулалтыг тусгасан Дэлхийн шуудан холбооны дүрмийн нэмэлт протоколыг соёрхон батлахтай холбоотой харилцааг зохицуулах юм а. Хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын олон улсын гэрээ болон бусад холбогдох хуулиудтай нийцж байгаа бөгөөд хуулийн төсөл батлагдсанаар шинээр боловсруулах, нэмэлт өөрчлөлт оруулах буюу хүчингүй болох хууль тогтоомж байхгүй болно. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар шуудан салбарын доктортой хөгжлийн хангах, үйлчлэгээний чанар үр ашгийг дэвшүүлэх, гадаад хамтын ажиллагааг өргөжүүлэх, шуудангийн шилжээгээр дамжуулах, эдгэмжиг, чөлөөтэй солилц баталгааг бүрдүүлэх, шин техник технологи нэвтрүүлэх, хамтын ажиллагааг бэхжүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Хуулийн төсөлд бүх яамдын саналыг давж туссан бөгөөд уг хуулийг хэрэгжүүлэхдээ холбоотой нэмэлт зардал гарахгүй болно. Иймд дэлхийн шуудан холбооны 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгнө. За одоо